За ер нь бид нар гендерийн ялгаатай байдаг хэсгээр бол эндээс гарч ирэх гол үр дүн гэсэн мэхээр яг эмэгтэйчүүдийн манлайлалын сүлжээ өөрөө төрийн бас иргэний нийгэм оролцоотой учраас энд намын холбоотой үйл ажиллагаа явагддаг. Яг бидний өдөр тутамд явагддаг тийм ээ амьдралд хэрэгцээтэй энийг дагуу хийх гэж байгаа энэ гендерийн үйлдэл үйл ажиллагаануудыг бид сурталчилж ойлгуулж нэг төвшөнд аваачих гэж хичээж хийж байгаа юм ажил байгаамаа. Хаан аймгийн хэмжээнд нохон манлайлалын сүлжээ нийгжидийн огцонд үйл ажиллагаа явуулж байгаа. За энэ манлайлалын сүлжээ хэрэгжүүлснээр ямар давуу талыг үүсгэж байгаа юм бэ гэж хэлэх нам харгацгүйгээр иргэний нийгмийн байгууллагуудаа хамтран ажиллах боломжуудыг нэгтгэж өгснөөрөө энэ манлайлалын сүлжээний давуу талууд бол оршиж байна. Тэгээд энэ хугацаанд бид нар гишүүдэд зориулсан арга хэмжээнээс илүүтэйгээр гишүүдийн хүрээг нэмэх бусад бүх салбарын эмэгтэйчүүдэд татан оролцуулах тал дээр 7-8 ажлыг зохион байгуулсан бол маш үр дүнтэй ажил болоод ингээд явж байгаа. Өнөөдөр бид нар 90 гишүүнтэй эхэлж исэн бол 200 гаруй эмэгтэйчүүдийг игнэндээ нэгтгэж чадсан том дугуулан болсон байна. За эмэгтэйчүүдэд ямар тулгамдсан асуудлууд байдгийг, яавал энэ дээр хамтарч оролцох вэ гэсэн нийтийн бид нар уулзалт хэлэлцүүлгүүдийг бол зохион байгуулад одоогийн байдлаар бол 600 давхарсан тоогоор 600 гаруй эмэгтэйчүүдэд эмэгтэйчүүдийн манлайлалын сүлжээний энэ үйл ажиллагааны хүрээнд хамруулж энэ талаар ойлголтыг түгээн дэлгэрүүлж хамтарч ажиллаж явж байна. Ер нь бол энэ яг гендерийн тухай ойлголт бол яг манлайлалын сүлжээн дээр холбогдож ирж байгаа. Яагаад гэвэл шийдвэр гаргах төвшөнд эмэгтэйчүүдийн оролцоо яагаад сул байгаа юм бэ? Сул байгаа гол үндсэн шалтгаан нь юу юм гэхээр нөгөө нэг гендерийн тухай хөвшмөл ойлголтууд нөгөө нэг эцгийн эрхт ясноос одоо хүртэл бид нэр төвлөгдөөд уламжлагдаад ирсэн тэр ойлголтуудыг бид нэр засах хэрэгтэй байна гэдэг яг энэ шийдэл бол яг өнөөдрийн энэ танхимаас гарч ийн гэж харж байна. Тэгээд энэ үйл ажиллагаанд оролцсон бүх хүмүүстээ маш их баярлалаа. Улс орны хөгжлийн асуудал эмэгтэй хүмүүс, эрэгтэй хүмүүс гэж ялгахаас илүүтэй аливаа хүүсийн тэгс харилцаа байж тэр улс орн, тэр орон нутаг, тэр шийдвэр гарч байгаа шийдвэр нь өөрөө зөв байх, хөгжлийн бас зөв шийдэл байж боломжтой гэдгийг бол харж байгаа. Эмэгтэйчүүдийн оролцоог илүү нэмэгдүүлэхийн тулд маш хэрэгтэй хөтөлбөр болж байна гэж хувь хүнийхээ зүгээс үзэж байна. Эмэгтэй хүний энэ шийдвэр гаргах төвшөнд оролцоо нэмэгдснээр үнэн бодтой хэрэгжиж болох үс алдаа мадаггүй юм дүүрэн хууль журам батлагдах ийм давуу талтай гэдэг нь өнгөрсөн хугацаанд харагдчихсэн. Тэгэхээр энэ дээр бол гендер гэдэг ойлголт бол зөвхөн эмэгтэйчүүд, эрэгтэйчүүдийн тооны харилцааны асуудал биш болж байна. Энэ ойлголтыг бол бүгдээрээ авлаа. Тэгэхээр өнөөдөр бүгдээрээ шийдэл дээр ирсэн байна. Энэ бол бас маш ололттой давуу тал. Тэгээд энэ эмэгтэйчүүд маань энэ улс төр болон улс төрийн оролцоог нэмэгдүүлэх, оролцоог сайжруулах тал дээр үнэхээр хангалттай, дэвшилттэй тийм юу болж байна. Үр дүнтэй арга хэмжээ болж байна гэж үзэж байна.
шийдвэр гаргах төвшөнд эмэгтэйчүүдийн оролцоо бага байна гэдэг энэ бол одоо бодит байдал. Эмэгтэйчүүдэд нийгэмд оролцох оролцооны хувьд бол энэ бодлогын хувьд бол гайхах шаардлагатай болсон байна. Тийм эмэгтэйчүүдийн хүүхэд арга үйлчлэгээ сургууль цэцэрлэгүүдийн цагийг батгасгаж байгаа бол өмнөх нөхцөлийг муутгахгүйгээр тийм сайжруулаад дараагийн шийдлүүд гаргаад явах гэх мэтлэнгийн суурь хүчин шалтгаануудыг сайжруулах хэрэгтэй. Хамгийн гол нь эмэгтэйчүүдийн манлайллын сүлжээ маань өөрөө нөгөө бүх намаас тэгш оролцоотой зохицуулж өгсөн нь маш их таалагдсан. За өнөөдөр эмэгтэйчүүдийн манлайллын сүлжээ хөтөлбөр маань нэгжлийн хугацаанд хийсэн ажлын тайлангаа одоо бишүүд болон оролцогчдын хүрээнд тавихын зэрэгцээ бас энэ эмэгтэйчүүдийн төлөөллийг оруулж ирж байгаагаар бол онцлог байна. Хэрхэн бие биенээ дэмжиж шийдвэр гаргах төвшөнд одоо манлайллыг бий болгох уу, тэр манлайлж буй эмэгтэйг одоо арын фронтод одоо дэмжигч нар хэрхэн одоо хүч болж хамтарч ажиллах вэ гэсэн энэ сайхан олон шийдлүүдийг гаргаж эмэгтэйчүүдэд эрч хүч, урам зориг, өөртөө итгэх итгэл, бусдынхаа сайн талыг олж харах, дэмжих, одоо манлайлах энэ зүйлүүд нэгтгэж байгаагаараа энэ үйл ажиллагааны маань онцлогож олон эмэгтэйчүүдэд үр дүнгээ өгч байна.